би та бүхэн Монголын хүүхдийн намын ордон Монголын намын сангуудын консорциум хамтран хийсэн ухаалаг гар утас болон ухаалаг таблет компьютерүүд дээр ажиллах боломжтой электрон намыг хэрхэн хийснийг танилцуулах гэж байна. За iBook руу орохоор за бидний танилцуулах гэж байгаа ном бол Насаг Дөржийн Миний Хин Зург байгаа. За номоо уншихад сонгосны дараа бол хууц бол иймэрхүү маягаар нэгдэх бөгөөд та нар хуруугаараа ухаалаг гар утасныхаа дэлгэцэн дээр хуудасаа эргүүлэх боломжтой. Энэ хүн номыг 2011 онд Монгол Улсын үндэсний номын сангийн 90 жилийн ойд зориулж бэлэг хэлбэрээр зориулж хийсэн байгаа. За номыг иймэрхүү хэлбэрээр харагдах бөгөөд хэрвээ та ухаалаг төхөөрөмж iPad ч юм уу гар утасаа хөндлөн байрлалд оруулах номны хуудас иймэрхүү хэлбэрээр харагдана. За хуудасаа бол иймэрхүү хэлбэрээр дараах хэлбэрээр сольж үзэх боломжтой. За хүсэх юм бол буцаагаад өөрийнхөө галерей номын санд руу орж болно. За энэ бол ухаалаг ном электрон номны хамгийн сүүлийн стандарт бөгөөд гар утас ухаалаг таблетууд дээр бүгдэн дээр ажиллах боломжтой юм байна.